Миний гол ах нэмлийн одоо нийт амьдралын туршлах цогцолсон туршлагаас би хамгийн их гэр хэлхүүлж үзсэн газар л манай байсан. Сайн уу? Би Монголд өөрийнхөө өдөр тутмын үйл явдлыг YouTube болгож хийдэг. Тэгээд намайг Баярмаа гэдэг. Тэгээд яг одоо би Нана имлэг дээр өөрийнхөө гадна төрхөнд ерөөхдөө өөрчлөлт хийх гээд би Нана имлэгийг сонгоод яг одоо ирсэн юм. Тэгээд яг нүрээ будаагүй хахад надад асуудал юу байнаа гэвээ талин ингээ харж байгаад нэг хамгийн гүйхэд асуудал ирсэн. Тэгээд би нааша эрхийгээ хүлээж тэсэлгүй би өөр газар хаалганд орсахгүй Монгол тахтаа. Гэвч тэр хаалгаа маань бүтлгүйтэй. Тэгээд миний хамар маань одоо ингээ дали алтсан байгаа. Тэгээд нэг талтай илүү их юм авгар автаа алтсан байгаа. Тэгээд энийг ер нь ал тавтан мэд татал хэлгэж амжилт хүсэлтэй. Тэгээд яг ингээ дэлгэцэн тарахад хамар маань айгүй том бас уурт. Тэгээд хажуудласаа ингээ харахаар унжаар харагдаад байгаа байхгүй юу? Тэгэхээр би тэрийгээ ер нь бол амин гоё төгтлүүлмээр байгаа. Гоё богинохон хөөрхөн жижиг амартай байх хүсэлтэй. Тэгэхээр одоо миний хүсэл бол ерөнхийдөө өөрөө илүү тийм залуухан, илүү тийм одоо хүүхэдлэг гэх юм уу төрхтэй баймаагаар очиж би өөх солиоллие гэж би бодож байгаа. Гэтэл одоо яг нөгөө мисатлийнхаа эмчтэй уулзаад надад яг ямар ямар одоо ажилбарууд илүү цохимжтэй гэдэг талаар уулзаж ярилцаад илүү тийм ойлголт авах гэж би бодож байна. Имлэг гэж одоо цаа би ингээд лив дээр орж ирсэн тийм имлгийн өндөр өнгөс байх уу хитэн давхар дэлээ тогсон чинь тэгсэн чинь шүүд амир айдс орж ирээд гэлтэл хабилтдсан байсаа болохоор зүгээр тэгэл яг нааша ингээд хаалгангаал энэ өөртөөхөн яг манай улс ингээд монгол төвлөх манд байгаа болохоор надад бүр амар гоё исэн тэгэд яг монголоор яриад нэг ингээд монголоор ингээд өөдөөс маань ийм шүү тийм шүү гэд ийм байдаг тийм байдаг гэд ингээд яг өөрийн маань хэлээр ингээд хэлэхээр амар гоё татна амар тайвширмаар мэдрэмж өгд юм ээ. За одоо би болохоор хаалганы өмнөх шинжилгээнд өгсдээ тэгээд одоо би шинжилгээнүүдэд өгөхөр явлаа. Би өнгөрсөн 10 сард яг Нана имлгийн уулзалт зөвлөгөө Монголд болж байгаа хтэн уулзсан байхгүй юу. Тэгээд тэгэхэд яг би нөгөө ординал ингээд дандаа инстаграмаар ингээд холбогддог байсан. Тэгээд тэр Монгол зөвлөгтэйгээ яг нүдэрээ биеэрээ уулзаад тэгээд Солонгос эмчтэй нь бас яг биеэрээ уулзаж зөвлөгөө авсан. Тэр үйл явдал болохоор надад их том нөлөөлөл үзүүлсэн. Би яг одоо ийм ийм хаалганыг зөвлөж санал болгож байна гэд. Миний хаалганыг илүү татгаа болгож өгсөн. Яг л би имж биш учраас яг ямар ямар хаалга гэсэн мэдтгэн өгт байхгүй штеп. Тэгэхээр тэр мэдтгэнүүд маань илүү гоё Тэрэл мэдтгүндээ суурлаад би өнөөдөр яг таалгаа хийлгийгээд ингэ талан ирэх болсон. Хамгийн том шат болсон гэж хэлэх юм. Тэгээ би одоо тэгээд эмчтэйгээ олж зөвлөгөө авахаар явлаа. Тэгээд зөвлөгөөний дараа л 9개월 전에 코수술을 한번 받으셨는데요. 외부리가 약간 남아있는 느낌, 그리고 절골이 조금 아쉬워서 콧대가 조금 두껍게 느껴지고 있네요. 그리고 코끝 위치도 조금 길어 보이는 게 고민이신데요. 이번에는 귀염골을 이용해서 코끝을 조금 더 위쪽으로 코가 좀 길어 보이는 모양을 좀 교정할 수 있도록 할 계획이고요. 그리고 절골이랑 외부리는 조금 더 교정을 추가로 시행해서 길어 보이지 않는 코끝을 만들려고 재수술을 계획하고 있습니다. 그리고 윤곽 같은 경우에는 턱의 양쪽이 비대칭이 고민이 이신데 오른쪽이 좀 더 낮아 보이는 경향은 있어요. 턱이 워낙 얇고 작은 편이어서 윤곽 수술로 교정하기보다는 실리프팅으로 얼굴형 자체를 조금 처진 볼 쪽을 당겨주고 그리고 지방이식으로 이마, 관자, 앞볼이랑 팔자, 턱끝 쪽에 볼륨을 조금 채워서 얼굴의 전반적인 밸런스를 개선하는 게 목적입니다. 인비인 자라듯 복수를 해 약 오래 толгой дотор төсөөлж байгаа тэрэл яг толсон гоо үзсэн дээр аваачмаарэн гэсэн хүслээ хэлсэн баггүй. Тэгсэн чинь эмч болохоор надаа тэгж хэлсэн. Миний хилдэгсэн хаалганудаас яг тэр хаалгануудыг хийх боломжгүй. Яг гэвэл эрүүл мэндийн талаас хамгийн чухал зүйл бол эрүүл мэнд тийм учраас эрүүл мэндийн талаас тэр зүйлсүүдийг хийхгүй байх нь тохиолтой танилцуулсан. Тэгж хэлсэн нь бас надаа аюу чухал байсан. Яг би тэр талаараа огт бодоагүй байхгүй юу. Тийстэй. Ер нь бол би яг фейктгүй камераар л зураг авахыг амар хүсэж байгаа. Одоо ингээд хамар маань дэлээ тэлээ ингээм амар том хамартай энэ гараад болохоор фейктгүй камерн дээр яж яг нэг гүдэр юм шиг аваад байдж штеп. Тэнгүүд бүрийн амар тэнийг харагдаад байдаг байхгүй. Хамгийн хүсэж байгаа зүйл бол ямар ч фейктгүйгээр зүгээр л нэг хөөрхөн зураг авмаар.
Нэгэн чи дээрээ гаргасан болохоор санаа зовхгүй өөрийнхөө ороо ингээд тамиг гоё хийгээд ямар ч хэсэн надад амар таламжтай сайхан байх болно. Тэгээд за та тэгээд одоо ямар ч гэж би хаалганд орох чинь тэгээд хаалганаасаа гарч ирээд тэгээд бол тийм одоо эмжилтгэлээ. За би ингээд хаалганд орлоо тэгээд дуусаад болчих. Өнгөрсөн хаалганаас гарсан өдрөөс хойш надад ямар ч өвдөл талаагүй өвдөл гэх юм бүрийг жаахгүй. Хамгийн хэцүүсэн өдрүүд нь бол хамгийн хоёр өдөр байсан нөгөө. Хамрын дотор ингээд чихээс хийцэн тэгээд хамраараа амьсгалж чадахгүй гэдэг нь хамгийн хэцүүсэн. Тэгээд чихээсээ ахуулын дараа хамар бүрийн амар гоё онгоогоо хамраараа амьсгалах мэтгүй амар гоё юм лээ. Ни нүрний царай бүр надад бүр амар таалагдж байгааг хаалганаас гарч ирсний дараа л би хөөрмөлцөн байсан. Тэгээд бас хамрынхаа яг энэ хоёр хасыг бүр яг юм дидэг болно гэж би өөрөөсөө илтгэхгүй байгаадсэн. Тэгсэн чинь өнөөдөр ингээ авсан чи бүр амар хөөрхөн нарийнхан болсон байсан. Одоо бүр ингээ би бодоггүй хахад бүр одоо ингээ хавтартай юм янз бүрийн хөх толбтой байгаа юмнээсээ л би бүр амар хөөрхөн харагдаад байна. Тэрний сэтгэл бол яг энэ хийлгсэн хаалгануудтай бараг 100% сэтгэл хангалуун байна. Хоёр тач юм амар сэтгэл хангалуун байгаа. Ингээ бүх талаас нь харахад амар хөөрхөн. Ялангуяа энэ дээр ингээд дохны энэ хоёр талд хийсэн тэр өөхний үйл ажиллагаа тэгээд хамрын хэлбэр эмч хэлтэй нэг ингээд намсгаад тэгээд урагш нь ингээд болгоод илүү эмчтэйлэг болгох нь гэж хэлсэн. Тэгээд бас хамрыг нөгөө ийм болгоход ямар ч имплант хэрэглээгүй зөвхөн ингээд үзөөрийг нь дэвшлүүлээд тэгээд энэ хоёр ясыг нь ингээд идэхэн болгоод тэрнээсээ ийм хэлбэр төрсэн гэдэг нь надад бүр амар таалагдчих. Тэгээс нөгөө хитрхийн амар хиймэлээ гэдэг чинь тийм биш. Амар гоё натурал, нэг хит шон торч юм уу эсвэл хит нарийнхан ч юм уу биш. Тэр нь бүр амар гоё санагдчих. Эмлийн одоо үйлчлэгээ тэгээд эмлийн одоо харилцаа гэх мэт бүх зүйлсээс нь би бас амар сэтгэл хангалуун байгаа. Ер нь бол миний гоо сайхны эмлийн одоо нийт амьдралын туршлага хөлтэн туршлагаас би хамгийн их кэр хэлхүүлж үзсэн газар л манай байсан. Миний одоо надтай илүү ойр Монгол зөвлөлтэй манай уулзлаа. Тэгээд тэрний одоо тэр хүний заавар зөвлөгөөний дагуу ингээд бүх үйлчлэгээ яг өөрийнхөө хил дээр маш дэлгэрэнгүйгээр хүлээж авчихсан. Тэгээд бас өөрийнхөө нөгөө санаа зорилгоо хаалган дээр ийм болмоор байна, тийм болмоор байна гэсэн зүйлсээ яг өөрийнхөө хэлээр ярьж хэлээд тэгж ойлгуулад яг тэгээд хүссэн 100% үрдэндээ хүрсэнтэй бүр амар сэтгэл хангалуун байна. Тэгээд энэ нь миний яг 7 хоногийн дараах үрдэн хэсэг хугацааны дараа намайг илүү хөөрхөн болохоор дахиад болтыг. Баярлаа.